Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За, Хувьсгал аймгийн засваргын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд олон улсын ТНС байгууллагатай хамтарч усны чанар сайжруулах энэ чиглэлээр бол одоо тодорхой арга хэмжээ авч ажиллаа. За, үүний өрөөндөр бол 59 сая 550 мянган төгрөгийн төсөв төгсгөхөөр нийтдээ 2 худгийг ухаалаг, 5 худаг дээр бол ус зөөдрүүлэх одоо тоног төхөөрөмжийг суурлуулж өнөөдөр ингээд бас олон улсын байгууллагатай хамтарч энэ ашиглалтанд орууллаа. За төслийн хүрээнд 39 худаг дээр ус зөөдрүүлэх төхөөрөмж суурлуулсан байгаа. За микробиологч баялгаа төсөвөөс сольж аваад асуудлын шинжилгээ хийж байна. Энэ ус зөөдрүүлэх төхөөрөмжийг суурлуулснараа усан асуудлын хэмжээ Түпосны стандарт норм болж байгаа. Мөн магний хэмжээ өндөр байдаг. Магний хэмжээ бол нормд орж байгаа. За энэ бүрэн автомат фильтр байгаа. Энэ бүрэн автомат фильтр болохоор 2 зөвлөрөх төрөлөөс бүрддэг. Нэг нь ажиллагаанд хийх, нөгөөх нь одоо фильтр асуултгүй ажиллагаатай. Хүний оролцоогүй бүрэн автомат зөвлөрөх фильтр байгаа. За энэ төхөөрөмж суулгачнаар одоо ийм бүсгийн хүмүүсийн өндөр усны чанар зүйлийг сайжруулах ТНС олон улсын байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газар нь цэнгийн ус хамгаалах төсөл хөтөлбөрийг 2023 оноос хойш үе шаттайгаар Хувьсгал аймгийг онцолж хэрэгжүүлж эхлээд байгаа. За төслийн хүрээнд бид бүхэн мөрөн сумын иргэд олон нийтийн унтны усны чанар хүртээмжийг сайжруулах зорилгоор 2 ус түгээх байрыг ухаалаг системтэй болгож 24 цагийн турш ажиллах одоо нөхцөл боломжийг бүрдүүлсэн. За мөн 5 гүний худагт хатуулаг ихтэй гэж одоо лабораторийн шинжилгээгээр тогтоогдсон 5 гүний худгийг сонгоод ус зөөдрүүлэх төхөөрөмж одоо автомат төхөөрөмж суурилсан байгаа. За энэхүү ус зөөдрүүлэх төхөөрөмжийг тавьснаар усны хатуулаг 7 мг эквивалент литрээс доошлж магний хэмжээ стандарт 30 мг эквивалент литрээс доошлоод ус олдоо илүү зөөлөрч нийт хэрэглэгчдийн бол эрүүл мэндэд илүү эерэг нөлөөтэй байгаамаа. За манай цэнгийг ус хамгаалах төсөл хөтөлбөр маань Хувьсгал аймгийн засваргын үйл ажиллагааны хөтөлбөр болон одоо Дэлгэр мөрөн голын сав газрын усны нөөцийн нэгдсэн менежментийг хэрэгжүүлэх чиглэлээр ингээд нэгт уялдаа холбоотой хамтарч ажиллаж байна.